Яг энэ мөчөд хичнээн залуусахаар тамхины хараалт тарчилж байгаа бол хар тамхи дэлхийн залуусыг сая саяар нь үхэлт хөдөлсөөр байгааг та мэдвгүй? Дэлхийн ус хөрнүүдэд тулгамдаад байгаа олон асуудлын нэг болох хар тамхи мансууруулах бодисын хор хөнөөл ирээдүйн хожийг минь чимээгүй үхэлт хөдөлсөөр та дэвчээд сууж чадна гэж үү? Ирээдүгээ хамтдаа аврая. Эцэг эхчүүд, багш нар, залуучуудад зориулсан бодит ишлэлүүд, сурамжлаг, тэмцэх арга зам, мөнхөө чэлэн.